Сая ядлаас идэгшүү хэлдэ төр юмч хууль ятгад эзэмшил ашиглалтанд байгаа газар дээр хууль бусаар баригдсан. Нэг нь л хууль зөрчсөн бол энэ чинь хуулийн хүрээнд тухайн одоо газрын эзэмших тэр эрхэн зүтдэг ёстой үст дээ. Одоо Аква Гарден гэдэг энэ яригадаад байгаа. Энэ дээр бас хуулийн хүрээнд шийдвэрлэгдэнэ гэдэг хотын даргаын гаргасан шийдвэрийг одоо хуулийн дагуу шийдвэрлэхээр шүүхэн шатанд явагдаж байгаа гэсэн ойлголт байгаад байгаа шүү. Би энэ дээр юун дээр асуудаг гэдэг эмнэлгийн газраас гадна сургуулийн орчмын газрыг сургуулийн эзэмшлийн газрыг хууль бусаар хувийн компанид эзэмшүүлсэн тохиолдол ус манай усад нийслэл хотод байгаа. Түрүү мэдээл өгчсөн 166 сургуулийн 8 нь хувийн компани эзэмшилт газрын шилжээд хувийн орон сууц болсон. Ерөнхий боловсролын сургуулийн сурагчид биеийн тамирын талбайгүй болчихсон. Ийм кейсүүд зөндөө байгаа. Би энэ одоо кейс дээр тулгуурлуулж энэ саналыг одоо гадаа сэтгэшүүний саналыг дэмжээч гэдэг зүйлийг хэлсэн. Хууль бусаар баригдсан барилга объектыг нэг нь л хууль зөрчөөд барьсан бол тэр өөрөө хуулийн этгээд хариуцлах хүлээх ёстой. А гранлогийн үндэсний хувийн барилгын асуудал ч гэсэн яригдж байгаа шүү. 6.8 тэр бүм төргийг 11 оноос хойш ямар ч өргөө зарцуулчаа тухайн компани өнөөдөр газраа авна гэж яриад байгаа байхгүй юу? Гэтэл энийг нь үндэсний аудитын газар ашиглах боломжгүй болсон. Барилгын үнэн хэд өндөр өсчихсөн. Өнөөдөр барилгасан тэр барилгын 80% гүйцэтгэлтэй байгаа барилга нь ашиглах боломжгүй болчихсон. Тэгвэл энэ бүгд бүтэн төр байжж газраа хувийн компанид алдна гэсэн үг үү? Энэ жишэг дээр энэ саналыг дэмжсэн шүү гэдгээ хэлье. Бусад гишүүд нь ойлгох байх зээ. За, кодоф бисэн гишүү. За, бисэн гишүү.